Оройн мэнд ээ манайхаан. За, ингээд гэр бүл хүүхдийн зуслан дээрээ өнөөдөр ажиллаж байгаад ирцгээлээ. За, бүгдээрээ маш сайн ажилласан. За, тэгээд гэргийн маань ирсэн чинь маш гоё мантуутай ногоотой шүл хийсэн байна. За, бид бүгд хоолоо зоглох гэж сууж байна. За, ажил хөдөлмөр хийгээд ирсэн учраас хоол хүртэл маш сайхан амттай гоё санагдаж байгааг хэлэх юм. За, тэгээд ерөнхийдөө ажлын контент бичлэгүүд нэг оруулахгүй байна. Яагаад гэвэл хүмүүс ажил хөдөлмөр нэг үздэггүй учраас цаг заваа ер нь ажлаа зогсоон барин нэг хийхгүй байгаа. За, ерөнхийдөө бол ажил бол явдгаараа явж байгаа. За, тэгээд өнөөдөр Өвчүү толгой сүүлийн нэг Солонгос руу, гадаад руу гаргаж байгаа бичлэг оруулсан чинь хүмүүс их асуусан байсан. Яаж Солонгос руу, гадаад руу, Япон руу авах вэ гээд хүмүүс маш ихээр асуусан байсан. За, надаас саяхан нэг хүн болохоор бүр өвчүү толгой сүүл бүгдийг сайхан чануулаад болгоод вакуумдуулаад ингээд жижиглүүлээд нэг хүн авсан. За, нэг хүн болохоор бүр түүхийгээр нь шууд вакуумдуулаад авчиж байлаа. Сүүлээ вакуумдуулаад өвчүү толгоогоо одоо шууд хүлдүүгээр нь вакуумдуулаад Солонгос руу авсан. За, ямар ч хуйлаа Солонгост авцсан, маш гоё байна. Ингээд зооглох гэж байгаа, гэртээ байгаа, авцсан байгаа гээд хуйлаа тэгж байсан. Тэгээ би тэр хүмүүсээс за хэрхэн яаж авсан бэ? Яаж хилээр гаргасан бэ? Яаж Солонгостой гадаадд авсан бэ гэдгийг би бас сайн лавлаад та бүхэнд хариу эргээд хэлнэ.